өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл орж ирлээ. За энэ тусгай сангийн зарцуулалтыг амьгууд онорын гэр бүлд олгох нэг удаагийн оршуулгын тэтгэмж гэдгийг нэмж өөрчлөн найруулан яг энэ хууль дээр орж ирж байгаа. За ингээд судлаад үзлээ. Тэгэхээр ажлын хэсэг хариулаад өөрөө. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэмжийн тухай хууль гэдэг байна. За энэ хуулийн 8-3-т нас барсан даатгуулагчийн гэр бүлийн гишүүнд олгох тэтгэмжийн хэмжээг нийгмийн даатгалын асуул эрхсэн төрийн захиргааны төв байгууллагын саналыг үндэслэн үндэсний зөвлөл батална гэдэг. За 2023 оны 8 сарын 2-нд болохоор үндэсний зөвлөл 3,500,000 төгрөгийг амьгууд донор болж эсэд эрхтнээ бусдад шилжүүлсэн даатгуулагчийн гэр бүлийн гишүүнд олгоно гэд тэтгэмжийн хэмжээг нь баталсан одоо өчнө төгөлдөр мөрдөгдөж байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ танай хуулийг дагаж орж ирж байгаа энэ засгийн газрын тусгай сангийн тухай хууль батлагдах юм бол давхартаад олгогдох юм шиг. Нэг нь нийгмийн даатгалын сангаас олох тэтгэмжийн тухай хуулийн дагуу, нөгөөх нь болохоор засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн дагуу ингэж уншигтаадах юм. Энэ дээр хариулт өгөөч ажил хэсгийн хаан. Аль нэгийг нь хүчингү болгох эсвэл давхардуулж болох юм уу, болохгүй юм уу? Энэ дээр асуулт байна. За хоёрдугаарх нь болохоор танай энэ хуулийн төсөл дээрх найруулга нь амьгууд донорын гэр бүлд олгох нэг удаагийн оршуулгын тэтгэмж. Тэрийг найруулга нь нэг өөр юм шиг тий. Нэг удаагийн оршуулга ч одоо 2 удаагийн оршуулга гэж бол баймаргүй юм. Тэгээс гэр бүлдэн гэх юм. Гэр бүлгүй хүмүүс бас байгаа шүү дээ. Тэр энэ асуудлыг яаж шийдэх юм? Найруулга дээр нь хэн анхаарах ёстой вэ? За ийм хоёр үндсэн асуултанд хариулт. За ажлын хэсэг Ариун зай гişүү хариулъя. За нийгмийн даатгалын хуулиар нийгмийн даатгалын шимтгэл төлсөн нийгмийн даатгалын харилцаанд орсон хүмбэр оршуулгын тэтгэмж авдаг. Энэ бол энэ донор болсон эсхээс үл хамаарч угаасаа олгогддог асуудал. За өнгөрсөн 22 онд нийгмийн даатгалын үндэсний зөвлөл ямар шийдвэр гаргасан бэ гэхлээр яг энэ амьгууд донорын одоо ар гэрт нь амьгууд донороор одоо амьгууд донор болсонд нь илүү одоо хүндэтгэл үзүүлэх ийм шийдвэрийг одоо оршуулгын тэтгэмжийг ердийн одоо оршуулгын тэтгэмжээсээ нэмэгдүүлж олгоё гэдэг ийм шийдвэрийг нийгмийн даатгалын үндэсний зөвлөл гаргасан. За яагаад энэ одоо шийдвэрийг гаргах болсон юм бэ гэхээр тухайн үедээ донорын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахад яг энэ бусад улс оронд олгогддог энэ талархлын тэтгэмжийг оруулсан байсныг одоо улсын хурал тухайн үедээ ач холбогдлыг ойлгоогүй унгааснаас үүдэж за ядаж нийгмийн даатгал өөрийнхөө одоо энэ оршуулгын тэтгэмж дээрээ энэ талархлын одоо энэ тэтгэмжийг оруулъя гэсэн ийм шийдвэрийг би одоо сайдаар ажиллаж байхдаа оруулсан юм аа. За түүний дараагаар ямар асуудал үүссэн бэ гэхээр нийгмийн даатгалын шимтгэл төлсөн одоо нийгмийн даатгалын харилцаанд ороогүй хүмүүс яах юм бэ гэдэг энэ орхигдсон асуудал үүссэн учраас тухайн үедээ эрүүл мэндийн даатгалын одоо эрүүл мэндийн сайд одоо эрүүл мэндийн сангаас олгох ийм өөрчлөлтийг засгийн газрын тусгай сангийн одоо энэ хуультай бас өөрчлөлт оруулаад ингээд нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн одоо энэ харилцаанд орсон хүнд бол нийгмийн даатгалын сангаас ороогүй хүнд бол эрүүл мэндийг дэмжих сангаас одоогийн байдлаар олгогдож байгаа. За хууль одоогоор юу гэж өөрчлөгдөж байгаа вэ гэхлээр эрүүл мэндийг дэмжих сангаас энэ яг амьгуу донорын ар гэрт нь олгодог байя буюу одоо гэр бүлд нь одоо олгодог байя гэдэг ийм өөрчлөлт орж байгаа. За энэ нь бол яг амьгуу донорт нийгмийн даатгалын сангаас олгогдох энэ оршуулгын тэтгэмж нэмэгдэж олгогдно гэсэн үг огтос биш. Тэгэхээр бидний одоо дөнгөж сая түрүүхэн одоо баталсан хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай одоо энэ тогтоол дээр нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн тухайн одоо тогтоолыг өөрчлөх ийм даалгавар өгсөн байгаа. Тэгэхээр одоо бол амьгуу донорын гэр бүлд нь зөвхөн эрүүл мэндийг дэмжих сангаас энэ хүү одоо тэтгэмжийг хөдөлмөрийн үндэсний доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэн дүнгээр олгоно гэсэн ийм одоо зүйл заалт зохицуулт орж байгаа. Тэгэхээр давхардуулан олгоно гэсэн ойлголт байхгүй. Гэхдээ амьгуу донорт одоо нийгмийн даатгалын сангаас олгогддог ердийн оршуулгын тэтгэмж олгогдохгүй гэсэн үг бол биш. Тэгэхээр яг энэ амьгуу донорын энэ тэтгэмж гэдэг юм одоо талархал нь өөрөө оршуулгын тэтгэмж гэдэг нэг удаагийн оршуулгын тэтгэмж гэдэг ийм нэршилтэйгээр энэ одоо хууль одоогийн байгаа одоо зохицуулалт дээр нэмэлт өөрчлөлт маягаар орж байгаа. Тэгэхээр шинээр засгийн газрын одоо сангийн хуулийг өөрчилж шин заалт оруулж байгаа юм биш. Энийг зүгээр өөрчлөн.
За баярлалаа. За зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Цэндийн Баатархүүгийн урилгаар нийслэлийн ерөнхий боловсролын 61-р сургуулийн 12-ын А ангийн багш сурагчид улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Төрийн ордонтой танилцж байгаа эрхэм сурагч хүүхдүүддээ энэ өдрийн мэндийг хүргэж сурлагын өндөр амжилт, хамгийн сайн сайхан бүхнийг улсын их хурлынхаа нийт гишүүдийнхаа нэрийн өмнөөс хүсээрөөё. Удахгүй сургуулаа төгсөөд хүссэн мэргэжлээрээ хүссэн сургуультай элсэн орж сайн мэдлэг боловсрол эзэмшин эх орныхоо хөгжил хөв нэмрээр оруулсан хариуцлагатай хуулиа дээдэлдэг иргэн болоороо. Тэгээ Монгол улсын ирээдүй та бүхний гарт байгаа шүү. Аав ээж багш нарын хүн сайн орж байгаараа. За болдын гишүүн тодруулъя. За гэр бүлийн тухай хуулийг харъя. 3.1-ийн 2 дээр гэр бүл гэж гэрлэлтийн үр дүнд бий болсон эд хөрөнгийн бус амны бол эд хөрөнгийн эрх үүргээр холбогдсон хамтын амьдрал бүхий гэр бүлийн гишүүдийг гэж тодорхойлсон ба. Тэгэхээр одоо энэ 19-ийн 3-6 дээр тусгай сангийн тухай хууль дээр та эдийн оруулж өгч байгаа үг нь амьгууд онрын гэр бүл болох нэг удаагийн гэж. Тэгээ гэр бүлгүй яг энэ гэр бүл гэсэн тодорхойлолтод хангахдахгүй хүнийхээ эрх ашигыг бүгдээр яаж хангах вэ? Тэгэхээр ер нь бол донорт алдаршуулнаа, талархнаа гэдгийг ерөөсөө эсрүүцэд байгаа юм бол байхгүй шүү дээ. Зөвхөн нэг зөв оруулж өгөхгүй бол яг энэ хуулийг ингээд судлаад ухаад үзэхээр нийгмийн даатгалын шимтгэл, даатгалын санд хамааралтай бол нийгмийн даатгалынхаа тэр тусгай сангийнхаа тухай хуулиар тэтгэмж 3,500,000 төгрөг авчих юм байна. За тэгээд 23 оныхоо энэ тогтоо юг харал да 8 дугаар сарын 2-нд батлагдсанаа. Тэгээд давхардах гал байгаа юм шиг байх юм. За ажлын хэсэг ариун зайг шааруулъя. За дахиад маш тодорхой хэлье. Давхардуулан амьгүй донорын гэр бүлд оршуулгын тэтгэмж давхардуулан олгогдохгүй. Тухайн хүн одоо амьгүй буюу тархины өвчлөлттэй байлаа гэхэд угаасаа манай одоо эд эрхтний одоо энэ хамтарсан энэ баг гэр бүлээс нь зөвшөөрөл авдаг. Гэр бүлгүй хүнээс хинээс зөвшөөрөл авахад амьд донор болох боломжгүй шүү дээ. Тийм учраас угаасаа процесс байгаа, угаасаа гэр бүлтэй байгаа. Тэгэхээр бусад хуулиудаар яг адилхан гэр бүлд нь гэж одоо тодорхойлсон байгаа учраас гэр бүлд нь одоо олгоноо. Давхардуулан бол олгохдохгүй. Амьд донор болсон гэд эрүүл мэндийг дэмжих сангаас одоо хөдөлмөрийн усны доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэн нүнгээр оршуулгын тэтгэмж авч байгаа нь тухайн хүн өөрөө нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн харилцаанд ороод ердийн одоо оршуулгын тэтгэмжийг нийгмийн даатгалын сангаас авах эрх нь бол хаагдахгүй. Авдгаараа л авна. Энэ бол тусдаа харилцаанууд үүсэж байна гэсэн үг. За ажлын хэсэг 4-р авилга нэмж хариулж өгье. Эрүүл мэндийн хөгжлийн төв алтантлах. За уянга гишүүний асуултанд нэмж хариулъя. За мөн ариун зай гишүүний үрэн хариулттай санал нэг байна. Манай албаны зүгээс 18 онд байгуулагдаад өнөөдөр хүртэл бид нар амьгууд донорын гэр бүлтэй уулзч яг донор болох хүсэл тавьж зөвшөөрөл авдаг. Энэ тохиолдолд бид нар амьгууд донорын яг хамгийн ойр дотны гэр бүлийн гишүүдтэй уулзаж за холбогдох 3 хүртэлх гэр бүлийн гишүүнээс за эрүүл мэндийн сайдын батлагдсан маягтад амьгууд донорын зөвшөөрлийн хуудсанд гар үсэг зурж баталгаажуулаад за ингэсэн тохиолдолд яг бид нар донор гэж үзээд эрхтэн авах мэтлээ зохион байгуулдаг. За яг энэ асуудлын хувьд гэх юм бол амьгууд донорын гэр бүлд угаасаа олон улсын жишгтэй ч гэсэн амьгууд донорын гэр бүлд тэтгэмж нь бол олгогддог. Тэгээ энэ ч үднээсээ амьгууд донорт мэдээж гэр бүлээс нь зөвшөөрөл авсан чинь мэдээж эргүүлээ тэр гэр бүлийн гишүүнд оршуулгын тэтгэмжийг өгөх асуудал нь энэ хуулиараа зохицуулагдана. Энэгээрээ бид нар яг 2 сангаа илүү одоо ойлгомжтой болох үднээсээ нэг сан дээр төвлөрүүлье. За энэ сангаасаа л яг оршуулгын тэтгэмжээ даатгалах төлөгч байна уу, гүй байна уу гэдгээс нь үл хамааран. За Батын Батбаатар гишүүн асуултаа асууя.